Bring it. Bring it. Bring it. Сав миний YouTube channel тагтамаавал. Өнөөдөр 1 сарын 13. Тэгээд өнөөдөр би ажилласаа дараад гэрлэг харин би 8 хоног байцсан. 8 хоног гэдэг чинь одоо сүүлд миний нүний юм бичлэг янзлж байгаа. Ингээд vlog гэсэн штэ. Би тэрнээс хойш ингээд бас гэрлэг хараг байгаа. Өнөөдөр харин би өрөөгөө цэвэрлэсэн. Тэгээд одоо энэ ууртай юм аа. Шкаганда хийн. Тэгээд түрхүүрээ буцааж өгөө. Тэгээд гарцгаая. Гадагш энэ нартаа өнөөдөр нартаа гэж. Жохон өвөлтэй нар байна. Буцааж гарцгаая. Энэ бол манай онгоц биш. Тэгээ Виктория гэдэг онгоц энэ Таллинг руу явдаг. Өөр хот руу. Манай онгоц тэр цаана байна. Энэ онгоцны цаатлын хотлоно. Манай онгоц энэ бага онгоц нь бас хамгийн том нь Симфони гэдэг. Тэгээ тэр ч их одоо би харьлаа баяр та. Одоо би метро суугаад гэрлүүгээ харна. Тэгээ та нар ч юм метро ямар шоу байдаг харуулъя. Омай гадаа амар гоё нартаг. Би ямар цагаа юм. Омайга 2 минут энэ ушбар гэдэг нь сууна. Омайга өгөхгүй болохгүй. Тэгээ би асуусан дээр билет авахгүй болохгүй. За билет авчлаа. Ярчлаа. Гадаа ямар гоё юм аа. Одоо манай энэ одоо би ингээд буудлын дээр буусан гэрийнхаа буудлын дээр буусан одоо гэрлэг алхаж байна. Манайхаар алхах гэж нэг
10,000 долларов. Яасаа хүмүүс ингээ хүмүүс хайжууд камера гараж ирээд ч юм уу ингээ өөртөө яриад камер эвгүй. Тэг юм болохоор ингээ хүмүүсээр ингээ би жоохон нуух. Одоо гэрлэг болгочихно. Гэхдээ өнөөдөр амар ядарч байна. Унтмаар юм. Гэхдээ өнөөдөр унтаж болохгүй. Би тэгтээ одоо гэрлэгөө очиод нэг бичлэг хийх гэсэн. Тийм болохоор одоо энэ нар буухаас өмнө би бичлэг хийхгүй болов ингээд гэрэл нь муу болчихно. Тэгээ бас ингээд өдөр унтчихсан бол шүн унтахгүй болчихно. Тэгээ шүн унтахгүй хахаар өглөө босхгүй болчихно. Тийм болохоор шүн тэгс ингээд тэсэж агаад шүн л унтнаа. Гар өгч. Гараа дэр. Oh my god, гэртээ ирчлээ. Ямар гоё юм бэ? Би усмсанд орохгүй бол би бүр амар ингээд заваа санагдаад миний ингээд би бүх юм ингээд амар заваа санагдав. Тэгм болоо би амар сонгосон дормоор амар халуусанд амар санагд. Гэтэ би өнөөдөр усаа واخгүй. Яагаад гэвэл би маргааш нөгөөдрөөс усаа уудна гэж бодож байгаа. Ингээд супрат хугаар зүгээр ингээд тонер хийгээд энэ өнгийг нэлээд гоёлохыг гэж бодож байгаа. Эсвэл бороор боддсон юм лөө яад мэлээ мэдгүй. Тэгэхээр тэрийг маргааш нөгөөдрөөс олоё. Гэтэ би үсээ бодохтой бас влог хийн. Нүүрэн дээр маск тавьж болох юм. Ямар маск тавих вэ? Одоо надад бүр амар олон нөгөө календарас гаргасан амар олон маскнууд. Ямар маск тавих вэ? Extra firming mask нэг хэрэглэж үзье Clarins юм. Энийг хэрэглэж үзье. Тэгчмүүтээ би ингээ би scrubbed маран. Body scrub энэ бас Clarins. Энийг бас тушаж үзмээрэн. Ингээ би я scrubs нэг хадараа бүр амар гоё мэдрэмж авдаг. Ингээ бүхэрэг бүх ингээд муухай хөцөн арчнуудаа ингээд хуулж авч байгаа юм шиг хуулж аваагүй ингээд. Ингээд юм би ингээд одоо нас хэлж би ингээд ер нь нүрэ бодож бичлгүүдээ ингээд баг баг болгоод тэгчмүүтээ би Instagram дээрээ тавьж үзмээр байна. Тэгээ хаяа ингээд бас YouTube channel дээрээ. Гэхдээ ерөнхийдөө ингээд удагныхаа бичлгүүдээ Instagram дээр тавьж ивэл ямар шуух юм болох уу гэдэг харъя. Гэхдээ ямар ч юм би өнөөдөр эхнийхээ team бичлэг хийж үзэн. Тийм болохоор тэрийг хийм, тийм болохоор би амар сайн нүрэ бодно. Тэгээ би бүх юм өнөөдөр ингээд хумс хумсаа бодно. Тэгээ бүх юм сайн бодно. Тийм болохоор би 0-оос 200 болно. Яагаад гэвэл би өнөөдөр болтоонд явна. Ха, болцоо бичлээ. Гэхдээ ингээд тоол молно. Орно. Тэгэхээр жоохон явна. Тийм болохоор өнөөдөр жоохон хөөрөх болох хэрэгтэй. За, одоо яах вэ? Алга. Би усанд орох болохгүй. Одоо цаг бараг 12 болж байна. 11:45 болж байна. Тэгээд нар одоо бараг 2 моёр гэ буун. Тийм болохоор би тэрнээс өмнө ингээд бичлээ сайн хийж дуусгах хэрэгтэй. Тийм болохоор би тэрнээс өмнө бас усанд орох хэрэгтэй. Тэгээ бас бие тасрах хэрэгтэй. Баахан баахан юм. Тийм болохоор одоо ажилд орчихгүй. Би 1:30 гэж буцаа гарах хэвээр тэрнийхээ өмнө ингээд эмчилгээ хийж амжих хэвээр. Тийм болохоор би ам жоохон стресстэй байна. Гэхдээ та нарт ингээд яаж нүрэ бодоод ингээд юу яаж байгааг үзүүлэхгүй. Гэхдээ та нар үзмээр л миний Instagram руу ороод үзээрэй. Тавтай байх бол. Гэхдээ одоо гэлс бие тослоод тэгээд бичлэг хийх. Тэгээд би бичлэг бичиж дуусна хадараа та нартай буцаа ярий. Баяр та. Баяртай. Thank you.
my god, I'm gadara. За ямар ч юм би тэр нүүнээ яриадсан бичлэг хийгээд дуусчлаа. Та нар тэр бичлэг үзмээр байл Instagram дээр орч үзээрэй. Би энэ бодлыг хийсэн. Би энэ бодлыг шинэ жилээр буцсан. Тэгсэн чинь ингээд зарим хүмүүс намайг яаж буцнаа үзүүлгээд тэгээ би одоо ингээд баг tutorial Instagram дээр хийсэн. Тэм болохоор орч үзээрэй. Гадаа бүр амар хүүт харагдаж байна. Дараад байна. Та тэр ямар өнөрт усудад хэрэглэх үү? Нурхан Энэ Анастасигийн уруулын бодгийн амар гоё. Миний одоо нэ favorite бодгийн. Тэгээд дээрэс нь энийг энэ бүрэм миний бас хамгийн дуртай яг одоо нэ Нэр нь бол Саманта гэдэг өнгөн. Тэгээд Пиксон гэдэг бодог. Энэ хоёр өнгө ингээд амар гоё нэлж чад. Тэгээд нэг бал он. Тэгтээ тэрний талаар ингээд тэр дараач гэж юм дээр яри. Ямар ч нэг бал авах хэрэгтэй утсан дээр ингээд точ бал. Я мне в Инстаграме нужен бодол танд таалагдсан болсон. Таалагдвал би дахиад гэхдээ ингээд ер нь нүүрэн бодолтыг тэгээч хийх жоохон амарч юм шиг ингээд зүгж ярихгүйгээр зүгээр ингээд үзүүлээ таалтал гэж юм уу ингээд 2-3 минут бичлэг болгоод Инстаграм дээр таа. Тэгвэл ингээд эн YouTube дээр тохоор зарим хүмүүс нуурлаа. Өнөөдөр бүр амар царайтай амар муухай ажилласан гэнтэй. Хөрөнгөлт. Хөрөнгөлт. Окей. Окей. Гарч ийн. Өнөөдөр би нэг балтаа өмсөн. Тэгээд чи сүмд өгсөд өгдөл. Яа. Гэтэл би одоо ингэ гарахтаа хэрэг бичих чадсан юм гэхгүй нэг хүмүүс айчд ингэ бичиж явах юм уу? Энэ метро нөгөө өмнөх өнөөдрийн өмнөх метроноос арай жоондоо ийм хоёр төрлийн метрод энийг ингэ хууч метро гэдэг. За энэ бургер идэх гэж байна. Алиг нэг хоо. Хүн багтаа газар. Bad boys is good. Тэгээ нэг хоёр нь үзэг болохоо. Чи үзэг үү? Тэгээ санахгүй. Тэгээ би юу вэ? Яа, хашаа. Мэ, энэ тэрч би. Энэ Bastard Burgers гэдэг газар бүрэл идэх гэж байна. Мэхэн. Нэ. Бак бекэт. My god. Бүтүнг сай сэрэг үлдэ. Тэгээ нүнгэс амарсан боссон. Цаг барин бэг өнгөрчээд. Ингээ би ажиллахгүй үедээ нэг гэртаах та хаяа ингээд сэрүүлэх тахгүйгээр ингээд зүгээр
хит чамаг хүртэл унтмаар санагдаж байна. Яг л ажил дээр өдрө болгоо ингээ хэрэг цайрт бол амар ядрах. Өнөөдөр би 11-12 хүртэл унтаад тэгээд орондоо жоох хэрэгтэй туцаа үзээд коммент моментд хариулаад тэгж байсараад одоо нэг өнгөрч байна. Өнөөдөр надад тэгж төлөвлөсөн хийх юмнууд нэг байхгүй. Тэгэхээр би та нар зүгээр миний нэг энгийн өдөр. Миний энгийн өдөр цог бай. Өглөөний цагаан уу? Өглөөний гэж өдрийн цам мэдгүй. Ямар ч сан сэрэд юм ихтэй. Тэгээ миний идэх юм бол шүү. Би нэг өн өчөөдөр идчихсэн. Тэгээ параггүй. Өнөөдөр идэв. Тэгээд цаа утмаас хаалаа. Хөвдөд хай. Ямар цаахоо. Цараа та. Хаалаад ингэж жоо YouTube үзээ. Би ингээд сүүлийн үед нэг YouTube үзэх болсон. Би өмнө ингээд амар олон YouTube-рууд үздэг байсан. Тэгтээ ингээд сүүлийн үед нэг олон YouTube-р үзэх болсон. Тэгвэл ингээд дуртай YouTube-руудаа үзээд хаяа. Searching for music for your next vid. Både mamma och Benjamin och Oliver är ju ute på turné typ året om. Att alla ses, inklusive Theo och allting, och bara umgås. Just det, och då inkluderar vi också... Хоёр өнөө мөндлөө гэж захта би нэг бал хаагаадсэн штэ бал аавна гээд тэгээд тэр бал олоогүй. Тэгээд би өчигдөр дэлгүүр ороод олцсон. Тэг ийм болохгүй юу? Точ. Юун дээр турж болдог. Утсан дээр, iPad-ын дээр турж болдог. Ийм бал. Яагаад би ийм балыг авсан бэ гэвэл би эхэлж YouTube дээр ингээд шинэ юу нэмэрсэн бохгүй одоо ингээд шинэ интро. Ада эхэл шинэ эхлэлийн ингээд солимоор исэн миний эхлэлийг ингээд би өөрөө ингээд зурсан зургийг тавмаар исэн. Тэгээд би нэг юм инстагаас хараад ингээд зурдаг хүмүүс амар олон байдаг. Тэгтээ тэд нэр ингээд жоохон үнтэйгээр зурдаг хүний зургийг. Тэгээд би ингээд жоохон доо амар зурх дуртай байсан. Тэгээд би бодохгүй юу? Би өөрөө ингээд зурж үзтэй юм билүү гэдээ. Тэгээд зурсан. Тэгээд өчигдөр би нэг жоохон суугаад барыг 2-3-4 цаг суугаад зурсан. Тэгээд ингээд миний хувьд ингээд зурсан ч амар гоё байсан. Ингээд амар relaxing юм бодохгүй. Тэгээд ингээд би ингээд зурхад ямар гоё ингээд мэдрэмж авдаг ингээд мартсан байлаа. Тэгээд энэ миний одоо oh my god. Миний одоо ингээд зурсан хэсэг дуусаг байгаа л та. Тэгтээ яг иймэрхүү болсон. Өчигдөр зурж агаад. Тэгээ энэ юусо болоог байгаа. Дахиад зөндөө юм нэмэн зурна. Тэгээ би энэ
Тэ би энэ яса өрүүлжүүлж юм. Тэгээд энэ бичлэг гарцсан үед энэ зургийг тавьчихсан байж магадгүй. Тийм болохоор миний Instagram руу ороод үзээрэй. Эсвэл энэ бичлэгийн өмнө ингээд гарч ич магадгүй мэдгүй. Усан дортлоо. Тэгээ би хумсаа бодоод энэ нь надад амар таалагдчихээн. Миний гараа амар бандор үгүй юу. Хүмүүс миний гараа бандор гэдэг. Цаг одоо 5:30 болж байна. Нэг өнөөдөр гарч марахгүй нэг хийх нэг хийхгүй юм шиг. Энэ аваархаа цэвэрлж байгуулъя. Тэгэл онтонда. Тэгтээ би блогийн маргааш үргэлжлүүлээ. Маргааш би жоохон юм хийнэ. Өглөөний минь. Өнөөдөр маргааш өдөр нь маргааш. Тэгээд би сая өглөө 11-ээс эмтлэлээ очоод тэгээд жоон оройос ирээд тэгээд бичлэг хийж чадсангүй. Ингээ усан дээр ажиллахад шивэд ингээд эрүүл ах хэвээр 100%. Тэгээд тэрэн дээр ингээд тийм эрүүл гэсэн юм баримттай байх хэвээр. Тэгээд би ингээд энэ усан дээр одоо 2 жил ажиллаж байна. Тэгээд 2 жилийн дараа ингээд шинээр тэрийг ингээд одоо бие үзүүлэх хэвээр байхгүй юу. Тэгээд би өнөөдөр үзүүлээ. Тэгсэн чинь миний хараа сайн байна, чих сайн байна, бүх юм сайн байна. Тийм болохоор одоо тэр баримтаа авчлаа. Одоо цаг нэг өнгөрч байна, биш нэг болох гэж байна. Тэгээд би нэг яас дахиад Instagram дээр нэг юм бодгоны бичлэг тавьдсан билүү гэж бодоод. Бичлэгээ хийхээс өмнө жоох юм мэдэхгүй бол би өөлөө юм мэдээгүй. Тэгээд нэг юм мэдэх идэж үзье. Борчтой будаатай шүлгэнэ. Энд уус цуцгаж байгаа тийм юм яа гэв юм бэлгүй. Oh my god, ямар гоё юм шиг юм бэ. Oh my god. Нуруу бота бичлэгээгээд тэгээд хүмүүсээ Instagram дээр тавилаа. Яа. Энэ бичлэг янзлах гэж тэгээд дууг нь хийх гэж бүр амар цаг зов. Ах вэ яаж таад ингээд ямар ч хамаагүй дуу тавьж болохгүй. Copyright болчихно гээд. Тэгээд ингээд тавиал, устгаал, тавиал, устгаал. Тэгсээр бол нэг юм болох юм. За одоо би жоохон энэ хавраа цэвэрлэх тэгээд. Тэгээд бичлэг янзлаад календар маландра дотор бичээд тэгэл харан даяулахыг. Тэгээ та нар миний энэ бодлыг энэ бодлыг яаж бодсныг хармаар байл. Миний Instagram руу ороод үзээрэй. Шу. Бичлэг янзлж чадсангүй би одоо ямар ч гэсэн хоол хийнэ. Тэгээ та нар цог хоол хий гэж үзье. Би дахиад та паста хийн. Тэгэд
хэрэглэх юмнууд олвол ийм cream гэдэг юм уу. Тэгээд basilica ийм амтлагч ногоо. Дахиадтай паста юм. Тэгээд мөг. Сармас. Тэгээд сармас. Тэгээд baby spinach. Spinach үү бэн ямар чинь ногоо. Помидор. Тэгээд паста. Vad skriver det där? Oh my god, sen har vi vlog гэжсэн авч өдөр мартаа. Тэгээд унтцсан байна. Тэгээд өнөөдөр дараач өдөр нь одоо 3-т өдөр. Тэгээд би өнөөдөр ч гадуур явж хийх ажилтай. Тийм болохоор энэ vlog одоо ингээд дуусгая. Би өчигдөр дуусгах хэрэгтэйсэн гэсэн чинь март унтчих. Би өчигдөр ямарчсан өдөржингөө энэ YouTube channel-ийнхаа интроотой ингээд ажилласан. Тэрийг ингээд хийсэн. Тийм болохоор нэг vlog хийж чадаагүй нэг өөр илүү тутам хийег болохоор тэм сонирхолтой влог хийж чадаагүй ч магадгүй юм да. Гэхдээ ямар ч гэсэн миний ингээд энгийн өдрүүд баг ингэж л харагдав. Би гэртэ ихэнхтэй байдаг. Тэгэл гадуур гарах юм бол нэг жоон дэлгүүр мэлгүүр ороод тэг гэртэ бичлэгийн анзлал бичлэг хийгээл. Бичлэгийн анзлал бичлэг хийгээл гэж байна. За энэ влог танаар таалагдсан бол лайк дараарай, коммент бичээрэй, subscribe дараарай. Тэгээ асуух асуултнууд байвал над руу бичээрэй. DM Instagram Facebook дээр би чатгаараа хариулна. Тэгээ утгагүй бас бид нөгөө нэг mukbang хийн гэж яриалгаад ихтэй хийнэ. Тэгтээ юмшлиг бас зүгээр үтж олно. Тэгээ дараачийн бичлэгэн дээр уулзъя. Баярлалаа.